ETV телевиз үзүүлж Зүг бөө. Би чинь гэдэг үнэхээр хүсэх ажил биш. Гэхдээ та өөрийнхөө энэ ариун мутраар ахаад ганцхан мөр бичиж идэх үү? За яах вэ? За хэлдэ. Зүлэг ногоорч бай. Нар мандаж байна. Шулган. Бадад бидөнгөж зүлэг ногоо гэдгийг бичиж байна. Ер нь бичгээ ичгүй. Үгүй. Эрхэмдээцээ. Та гараа амрааж тоо бодох юм уу? За яах вэ? За хэлдэ. Эрхэмдээцээ 6 хэд вүлээ? 11. 8 хэд вүлээ? 3 бэлцгооч хидээд гээд ахаа юу хүний ирэх дуртай. Тэрний хооронд өөр ямар нэгэн сонирхолтой зүйл ирэж өнөөдөр шинэ жилийн өмнөх өдөр шинэ жилийн тухай ярьсан ч болно штэ. За тэгээ эрхэмдээцээ. Таны тааллаар болъё. Эрхэмдээцээ. Та нэг жилд хэдэн сар байдгийг мэдэх үү? Дахиад асуулт уу? 2, 1, 3 гээл 12 сар байдаг штэ. Багш минь. Тэгэлгүй яах вэ? Нэг жилд 12 сар байдаг. Гэхдээ аль нэг сар дуусахад дараагийн сар эхэлнэ. Хизээч 2 дугаар сар 1 дугаар сарынхаа урд нь орж байгаагүй шүү. Тэгвэл 5 дугаар сар нь 4 дугаар сараасаа төрүүлж ирж байгаагүй гэсэн үг үү? Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр нэг сар нь нөгөө сарынхаа араас залгаж үргэлжилдэг бөгөөд сарууд хоорондоо хизээч уулзаж байгаагүй гэсэн үг. Гэвч хүмүүс ярихдаа Эртний Богомын уулархаг нутагт нэгэн жаахан охин 12 сарыг бүгдээрээ хамтдаа байхад нь харж байсан гэж ярилццгаадаг. Яагаад? Та ихтэй нэг сар нөгөөдхийнхөө араас залгаж үргэлжилдэг гэдээ. Тэгэлгүй яах вэ хүнч минь, та аливааг хүлээцтэй сонсож чадвал асар их мэдлэгийг хуримтлуулж чадна шүү. Харин одоо энэ явдал чухам яаж тохиолдсон тухай өгүүлье. Нэгэн жижигхэн тосхонд туйлын ааш муутай бас их хахир харамч нэг хүүхэн өөрийн төрүүлсэн нэг дагвар нэг нийлээд 2 охинтой амьдарч байсан юмсанжээ. Тэр өөрийнхөө төрүүлсэн охиныг жигтэйхэн их хайрлаж өдөржин өдөн дэрэн дээр хэвтүүлж өнгөт мөөхий идүүлнэ. Харин дагвар охиноо өглөөнөөс орой болтол түлээ хагалуулж, ус зөөлгөж, гол дээр даавуу угаалгаж, ногооны талбайд ажилуулсаар борь бохис хийлгэлгүй өдрийг өнгөрөөлгөдөг байлаа.
Харин эрх охины хүсэл дийлдэхээргүй их. Элдвийн айшийг үзүүлж эрх мэдлээ ашиглан ээнэгшин хайрлах ёстой дүүгээ элдвээр зовоож хандаггүй гэн. Багшаа, хүчтэй нүсгэгээ дарангуулдаг нь хүний ус мөн үү багшаа? Үгүй дээ гүнжмэн. Хүчтэй нь хүчгүйгээ хайрлаж инэрх нь хүний ёсонд илүү ойртно. Тэгээд цаашаа явах бол Bayram saç durun yargı bilgin tapmayın. Nasıl nettin, nasıl hantın? Yargı çam yamar herişteyim be ahım ben. Yargı zestikçin durun sarda doğrultuk zestik şu de. Тэгвэл би буцаагадаг алсаад шууд өвдрөө шатачмаарad би яргон дуртай. Яагаад гэвэл би ямар ч байсан ярга алчин. Атаа жаа хүлээч. 3 сар гэдэг чинь ердөө 1 хоног шүү дээ. Үгүй 3 хоног хүлээх хүсэл надад алга. Маргааш шинэ жилийн баяр болно. Манай ширээдэр сакс төрийн яргаах хэвээр. Нэгдүгээр сараас өмнө 4-р сарыг ирүүлж болохгүй үстэй. Болохгүй шүү дээ гүнжмэн. 1-р сараас өмнө 4-р сарыг авчирч болохгүй. Яагаад гэвэл энэ бол шинжлэх ухаан бас байгалийн хууль шүү дээ. Тэгвэл тэр байгалийн хийдийг чинь би ч өөрчилж чадахгүй юу? Эрх мэдэл бүхнийг шийдэж чадахгүй гэдэгт мөхс би хизээд итгэлтэй байдаг үлээ. Юу гинэ охин минь? Би чамайг хаашаа ч явуулахгүй. Гадаа шуурж байна. Тэр цонхоо хаа. Тэгэхээр хөлдөж өгөх гээ юу? Тэгвэл та явал та. Та ямар шуурга үзээгүй ш. Яахгүй тönч гинбиш. Ямар сайн охин бэ? Энэ харанхуй шөнө ихийгээ хөдөг охин байна. Нахаач хөдөг эзэн гэж байхгүй. Гэтэл чи ихийгээ гаргаж хөөж байдаг. Ороод ир. 7 жил зүүгээд урагдаагүй альчуурэ минь зүүгээд яв. Юу. Зохиж байна гэж байна ли? Чамайг даруулахааргүй буцаачгүй шүү. Хайж өргөдүүлвэ альчуур. Яргаагүй бол би чи эргэж ирээрээ.
Яргаалда холоо яасан ч өрөвдмөр хойг тавилан бэ. Хүний шуналд ханан цадна гэсэн ойлголт байхгүй бол бусдын аминд ч хүрч магадгүй аюултай байдаг юм да. Эрхэм дээдс. Хөөх, хачин юм шүү. Энэ хахир хүүтэнд харанхуй шөнөөр түйдэг тойрч суугаа хүмүүс анч төө, аль эсвэл түлээж төв. Зарим нь алтан, зарим нь мөнгөн, зарим нь ногоон хамб хилэн өмссөн байх юм. Сайн байцгаана уу ахнад минь? Сайн байна уу? Түүдэгт чинь өртөж зүрхэнд дулаасч болгосон болов уу? Болоо. Ишээсо. Хайд ишээсо. Наша орт. Энэ түүлэг дулаац. Бүр дараа Бэрцэн явж штэ нөө. руу амн бүр зуурхаа шахч хой. Гохмын. Чи энэ дөнгөвдөр энэ хар хүйтэнд чи хаанасаа гараад ирдэг үлээ. Тэгээд чамд юу хэрэгтэй аа? Надад энэ сагсааш дураг ялгуу цэцэг хэрэгтэй байгаа юм л да. Чи 1-р сард яргуу олох хэрэгтэй гэсэн үү? Яргуу цэцэг чинь 4-р сард л ургадаг. Гэхдээ чи бүр болдго юм а биднээс хүсвэ? Тийм ээ? Чамд энэ яргуй түүх санаа хаанаас төрөв? Би нэ бодож олоогүй мó. Хойд их намайг энэ сагсааш дүүрэн ялгуу цэцэг олж ирэхгүй бол гэртээ бүү үлгэж идэлээ гэж хэлсэн л дээ. Идээ бүр осхон дөхөж захан дулаац миний хүү. Хөөх, сонсооч гим 12 ах дүүгийн ярилцаж байгааг модод шуугаад ч байгаа юм шиг. Салхи эсгэрээд ч байгаа юм шиг. Гол горих урсаад ч байгаа юм шиг. Гайхалтай юм шүү. Намар түлээ хагалж, өвөл гол дээр даавуу угааж, хавар ногооны талбайд ажиллаж, зун нь ус зөөсөөр хөөрхий охин жилийн 4 улиралтай аль хэдийнэ танилцсан гэдгээ хэрхэн мэдэх вүлээ. 1-р сар ах минь. Та өөрийнхөө орон зайг ганцхан цагийн хугацаатай надад өгөөч. Би өгж болно л доо. Гэхдээ энэ 3 дугаар сар маань 2 дугаар сараас өмнө ирэхгүй шүү дээ. Халуу 3 дугаар сар ах минь. За. Чи байна? Энэ 4-р сард өөрийнхөө орон зайг ганц цаг л тавиад өгчихөлдөө. Би л дургуйцхгүй. Тэгээд энэ охиныг бид нар бүгдээрээ сайн таньна шүү дээ. Таньдгүй яах вэ? Ийм ухаантай ажилсаг үнэч хүнд гонч хүн бүхэн тослох хэрэгтэй шүү дээ. Тэгэлгүй яах. Багшаа. Ухаалаг ажилсаг үнэнчхэд бусдын туслахтаа бэжтэй гэдгүү. Тэгэлгүй яах вэ? Эрхэм дээдс минь тэгэлгүй яах вэ? Таач гэсэн бусдыг хайрладаг, бусдыг хүндэтгдэг байвал танд эргээд хариу нэрэхтэй маш сайнаар үржигдэж ирдэг юм шүү. За. Оба. Тэгээд цаашаа явах бол Омогт хөөтөн жавар минь одоохон Айн тогл дотор тачин хаан бол хус нарс моддыг хомж ороод хон азан ангахай тэгдэхнүүдийн үрийг хөлдөөж айлуудын герт жавар хорх хаан бол Мөсөн хуйгаан тайж, мөсөн голууд урсаар, уудам тал ойгоор ус шалбааг тогтоор, хорогдсон үүрнээсээ гарч хорхоо шавжнэр гүйл дээрээ дугжилж нойрсон баавгай дулаан ичээнээсээ гараарай. Хөөрхөн шууханууд минь дуугаан дуулж хөх яргүй нуу.